Самацгаан уу? Налагчуудаа хайр түгээ мэндшилгээ хүргэж үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид хорвоод мэндэлсэн Хосгүй баярын өдрөнд тохиож байгаа хайртай охин Болормоодоо хэмээн хаяглаж аав ээж гэр бүлийнхнийхэн зүгээс илгээсэн маш гоё гинтийн бэлгийг уламжлах гэж байна. Тусгаар тогтнолын баярын өдрөөр өргөн дэлгэр Монгол эх орондоо хүмүүн заяаг олж мэндэлж баяр дээр баяр нэмсэн эрхэм бүсгийн энэ сайхан мөчийг хамтдаа гэрчилцгээе. Сайн байна уу? Баярын мэнд хүргэе. Мэндшилгээ үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид ээлжиж шинхэн дугаараа маш цоггүй бүсгүүтэй үргэлжлүүлж байна. Болормоо ихч ажил ихтэйс ундарч явах шиг байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Өнөөдөр миний ихч 11 сарын 26-нд анх дугаар үндсэн хуулиан баталж тусгаар тогтнолын баяр хэмээн эх орны маань өнцөг буланмурт Монгол хүн бүхэн омогшиж бахархаж байгаа энэ цаг мөчид миний ихчийн хувьд бас онцгой өдөр тохиож байгаа юм. Ямар баяр вэ? Миний мэндэлсэн өдөр л тоо. Ямар гоё өдөр хорвоод мэдлээ вэ? Яг одоо миний ихчийг үдсэн суугаа эрхэм дотны налаяхчуудынх нь нэрийн өмнөөс нартад мэндэлсэн нандин сайхан өдөр төрсөн өдрийн мэнд хүргье. За баярлалаа. Тэгээд хэр баргийн хүн тохиодгүй ховорхон хувь заяа болов гэж бодож байна. Учир нь түүхэн өдөр та хорвоод мэндэлсэн байна. Тэгээд таны баярыг хуваалцахаар бэлэг өгөөд явуулсан байна. Эхнээсээ найз нөхөд ирсэн харагдаж байна. Ер нь энэ гинтийн бэлэг хинээс юм бэ? Дүүнэр аслаад ах гэж бодож байна. Ер нь айлын хэд хүүхэд юм бэ? Би айлын том нь. Араасаа хэд? Дараа 4 эмэгтэй дүүт. Тэгэхээр ер нь эргэлзээгүй дүүнэр л байх гэж бодож байгаа. Тэглгүй яах вэ? Тэгэхээр эхлээд бэлэг гардуулахаас өмнө би танд нэг мэндшилгээний уншиж өгөх гэж байна. Тэрийг их сайн сонсвол бэлэгний эзэд их тодорхой болох юм шүү миний хичээ. Омголон залуу насыг минь оосрлож, орчлонд намайг аав болгосон охиндоо зориуллаа. Хүслийг минь гүйцээж хүмүүний орчлонд мэндэлж, хэвлийд минь бүрлдэж, энгэрт минь нэрхэлж өрссөн эрэх танхил охиндоо ижийн баярын мэнд хүргэж байна. Айлын том шүү чи минь амьдралын утга учирыг мэдрүүлж, аав ээж хэмээх алдрыг бидэнд хүртээсэн, ачааны хүндийг нь үүрэлцэж, алдаа оноо бүхэнд ээж аавыгаа дэндүү их түшсэн юм шүү. Одоогоос олон жилийн өмнө охинтой боллоо гэдгээ сонсоод аав нь учиргүй их баярлаж байсан юм шүү миний охин. Ижийн харин чамаагаан энгэртэн тэрвэрж, эхийн цагаан сүүгээр өгжөж байхдаа энэ орчлонд өөрийгөө ихэд азтай хэмээн тооцож байсан юм шүү. Араасаа олон дүү дагуулсан миний охин чинь аав ээжтэй амьдралын ачааны хүндийг үрэлцэж хамгийн мундаг эгч нь болсон шүү. Цаг хугацаа ямар ч хурдан юм бтэ. Дэгж дэрвэж эрэх танхил өссөн охин маань одоо өөрөө ээж болсон, одонгон энгэртэн зөөсөн олон сайхан үхрсийн ижий болсон байна шүү. Орчлонд яг энэ цэцгийн баглаа шиг гэрэлтэж явахыг ижий аав нь хүсэж байна. Айлын том охин ухаан заяад төрсөн охиноороо бахархаж явдаг шүү хэмээн ижий аав нь онцгойлон гинтийн бэлэг явуулсан байна. Тань Амхан ганцхан биенд минь ат чаргалын наран болон манцан амин өрмөн чийжтэй. Тэгээд болрогч айлын том байна гэдэг ер нь бол их чанга баха гэж үзэж байна. Хараасаа олон дүү дагуулсан. Тэгээд бас ижий аав нь ивэдэ таныг л их баярлуулахыг хүссэн болов гэж бодож байна. Бидний бичлэгийг бас онцгойлон хүлээгээд л сууж байгаа болов. Охин маань яаж хүлээж авсан бол гэд таны сэтгэлээс хаалцдаг. За тийм. Ээж аав хоёртаа маш их баярлалаа. Ийм амир гинтийн бэлэг өгнө гэж юусоо бодоогүй. Тийм. Тэгээ нөгөө ажилдаа болохоор очиж амжихгүй орой хааж байгаа л тарж байгаа л ээж аав дээр очино. Ээжтэй ирсэнд баярлалаа. Зураад байс Орчлонгийн хамгийн баян хүн аав ижий хоёр нь хос багнан дэрэгдэн оршиж байгаа. Түүхэн үйл явдал болов гэж бодож байна. Алтаар уйлвч ахаад олддоггүй. Эрднэр уйлвч эргээд олддоггүй. Ижий ааваастай нэх гоё гинтийн бэлэг илгээсэн. Өөр хүүхдүүд нь бас танд баярын мэндийг дэвшүүлсэн. Хайртай дотны хэм бүхэнтэйгээ айлчлан ирсэн нас аз жаргалаар ухтаараа минийхчээ сайхан баярлалаа.